Movie Talk. Сайн байцгаана уу, кинонд дуртай найзуудаа. Өнөөдөр та бүхэнд кино ертөнцийн түүхэнд алтан үсгээр бичигдсэн нэгэн домогт бүтээлийг хүргэх гэж байна. Энэ бол 1985 онд бүтээгдсэн Back to the Future буюу ирээдүй рүү буцсан хэмээх гайхалтай кино юм. Сонирхолтой нь энэ кино манай би чамд хайртай бүтээлтэй яг нэг онд дэлгэцнээ гарч байжээ. Гэхдээ чанарыг нь харахад ердөөсөө 40 жилийн өмнөх бүтээл гэмээргүй тийм чанартай бүтээлээр сувгийнхаа анхны бичлэгийг хүргэх гэж байна. За, ингээд тайлбар руугаа орцгооё. Энэ хүүг Марти Макфлай гэдэг гитар тоглох дуртай энгийн нэгэн ахлах сургуулийн хүүхэн. Түүний сайн найз нь шинжлэх ухаанд дуртай, хачирхалтай туршилтуудаараа алдартай доктор Браун юм. Марти доктор Брауны гэрт ирэхэд тэр байсангүй. Яг тэр үед доктор залгаад орой 10:55 гэхэд уулзъя хэмээн цаг тохирцгоодог. Энэ бол харин Мартигийн найз охин Дженнифер. Макфлайн гэр бүл нь гэвэл аав нь энэ Биф гэх нөхрийн доор ажилладаг ба дээрлэхүү гарын өөдөөс юу ч хэлж чаддаггүй тийм жоохон дуу муутай даруй дөлгөөн нэгэн аж. Марти нэг ах, нэг эгчтэй. Ээж нь ширээний ард сууж байхдаа аавтай нь хэрхэн танилцсан түүхээ дурсдаг. Ээж нь болох Лоренийн аав нь замын голд аавыг нь дайрч тэд танилцаж дараа нь хамт бүжигт явж улмаар хайр сэтгэлтэй болжээ. За, тэгээд товлсон цагтаа товлсон газраа доктортой уулзахаар очино. Доктор түүнд цаг хугацааны машин бүтээснээ хэлээд энэ нь цөмийн хүчээр ажилладаг Плутон гэх зэвсэг бүтээдэг маш хүчтэй шингэнээр ажилладгийг хэлэв. Тэгээд доктор Маклойд 1955 оныг машин дээрээ харуулад энэ он сар бол миний хувьд хамгийн чухал өдөр байсан. Энэ өдөр би толгойгоо 0-д цохиж унаад тэгээд энэ машиныг бүтээх санаа орж ирж байсан гэж тайлбарлаж өгөв. За, би 30 жилийн дараах руу явлаа гээд блог дээрээ оруулах видеондоо хэлж байтал цаанаас нь хэдэн гангстерууд докторыг хайгаад ороод ирдэг. Яасан бэ гэвэл доктор түрүүний дурдсан плутоноор энэ гангстеруудад зэвсэг бүтээж өгөхөөр ажиллаж байсан ч эднэрийн зэвсгэнд хийх плутоны оронд өөр зүйл хийгээд холигтой таясан байдаг. Өнөөх хэд чинь ирээд юу юугүй докторыг буудаад унахчихна. Тэгээд Мартиг хөөхөд тэр гялс цаг хугацааны машинд суугаад түрүүний докторын бичиж байсан он сар буюу 1955 он руу яваад өгнө. За, тэгээд 1955 онд очиход нэлээн зэлүүд байсан үе бөгөөд нэг айлын үхрийн ферм рүү дайраад орчих нь тэр ээ. Тэр айлын аав ээж нь гайхна. Хүүхэд нь ч түүнийг харь гаригийн хүлэг байна гэснээр андуурал болж манай Марти буудуулангаа алдаж тэндээс зугтаж явж байгаад замд нь машин нь унтарч өнөөх Плутон гэх зүйл хийхээс нааш асгахааргүй болсныг мэдэж авна. Машинаа тэнд нууж үлдээгээд хотын төв рүү алхаж ирнэ. Тэгээд нэг сонин аваад хартал үнэхээр л 1955 онд ирсэн гэдгээ ойлгоно. Тэгээд нэг кафе рүү ороод доктор Брауны утсыг олж залгатал утсаа авдаггүй ба түүний утас бичээтэй хуудсыг урж аваад тэйкэн дээр ирээд сууж байтал өнөө дээрлэхүү Биф хөөе Маклой гээд ороод ирнэ. Гэтэл түүний хажууд түүний аав залуу Жоржи Маклой сууж байсан байдаг. Аль хар багаас нь л дээрлэхэж байсан гай байгаа юм. Дахин чамайг энд хармааргүй байна шүү гэж хэлээд яваад өгдөг. Үүний дараа Марти аавынхаа араас дагасаар гэрт нь ирдэг. Тэгэхэд аав нь модны мөчир дээр ээжийг нь дурандаж байдаг. Яг Марти ирэх үед аав нь тэнцвэр алдан унах ба ээжийнх нь ярьсан хайрын түүхийн дагуу бол аав нь машинд дайруулж тэд танилцах ёстой байсан ч Марти аавыгаа аварч өөрөө дайруулан түүх ийнхүү өөрчлөгдөж байгаа юм. Мартиг хараад ээж нь түүнд дурлаа наачнаа. Тэгээд бас болоогүй чамайг Calvin Klein гэдэг үстий. Чиний дотоожинд чинь тэгээд биччихсэн байна лээ гээд инээдтэйгээр асуудаг. За, тэгээд Марти доктор Брауны гэрийн хаягийг лавлаж заалгуулж аваад тийшээ явна. Доктор Браун дээр ирээд би 1985 оноос чиний бүтээсэн цаг хугацааны машинаар ирлээ. Намайг буцахад туслаач гэхэд итгэсэнгүй. Бүр хаалгаа нам түгжээд оруулах шинжгүй шүү. Марти толгой дахь шарх чинь 0 цохисон. Тэгээд чиний толгойд цаг хугацааны машин бүтээх санаа төрсөн штэ гэж хэлэхэд доктор итгэн гэртээ оруулж тэрэнд түрүүний бичиж байсан влогны бичлэгийг үзүүлнэ. Бичлэг дээрээс 121 гигабайтын хүчийг Плутоноос гаргаж авах тухай мэдэж авдаг ч 1955 онд Плутон олдоно гэж горьдох ч хэрэггүй, чамайг буцаах үнэхээр боломжгүй зүйл. Энэ чинь аянга дайтай хүч шүү дээ хэмээдэг.. Гэтэл Мартигийн халаасанд байсан найз охиных нь дугаар бичиж үлдээсэн сонины сэдэв нь 1955 оны цагтай цамхаг дээр буусан аянгын талаар бичсэн байдаг. За тэгээд манай хоёр 7 хоногийн дараа болох аяганы хүчийг ашиглаж Мартиг буцаахаар тактикуудаа боловсруулж эхэлдэг. Нэг муу мэдээ нь гэвэл Марти аав ээж хоёроо танилцахад саад болчихсон бөгөөд тэр хоёрыг танилцуулж учруулахгүй бол ирээдүйг өөрчлөх аюулд орсныг доктор хэлэх ба Марти түрийвчин дэх зургаа харахад ахынх нь толгой хэсэг арилаад эхэлсэн байдаг. Маргааш нь доктор Марти хоёр сургуульд ирээд тэднийг танилцуулах гэж оролддог ч Лоррейн бүр Мартиг харчхаад Жоржийг огт тоодоггүй. Ээжийгээ өмөөрч Бифтэй маргалдаж хажуугаар нь Жоржийг Лоррейнтэй хамт үдшилтэд уур хэмээн ятгасаар л байдаг. Тэгээд яг зөвшөөрүүлэх гэж байхад Биф орж ирээд Марти өмөөрч маргалдаад тэднээс зугтаж бөөн юм болно. He's an absolute dream. Тэгээд доктор Брауны гэрт ирээд байж байтал Лоррейн түүнийг нууцаар дагаад ирсэн байдаг. Тэгснээ чи намайг үдшилтэд урьмаар байна уу гэх шиг сонин юм ярина. Марти аав дээрээ очиод үдшилгэний орой би Лоррейнийг хоргооно чи харин ирээд түүнийг хамгаалж намайг зодоорой гээд манай хоёр төлөвлөгөөгөө ярьцгаав. Тэр өдөр мөн аянга цахих өдөр ба доктор Мартиг явуулах бэлтгэлээ базаагаад үлддэг бол Марти аав ээжээ нийлүүлэхээр явна. За тэгээд машинд сууж байтал өнөөх Дженниферийг голоод гоорчлоод байсан ээж нь залуудаа архи ууж тамхи татдаг бүр төсөөлснөөс тэс өөр хүн байдаг. Харин ч эсрэгээрээ ээж нь маань Мартиг хоргоогоод эхэлнэ. Тэгсэн тэр үед аав нь биш Биф ирээд Мартиг цохиод туслахууддаа өгөөд явуулчихдаг. Энэ хооронд харин Жорж машин дээр ирэхэд түүнийг Марти биш Биф угтана. Лоррейн ч авраач гэж гуйснаар Жоржи зориг гаргаж Бифийг нам цохиж унагаж Лоррейнийг өөртөө дурлуулах болно. Энэ бол түүний хувь тавиланг өөрчилсөн агшин байлаа. Мартиг яг арилж самхрахаас нь өмнө аав нь ээжийг нь үнсснээр бүх зүйл хэвэндээ орно. За энэхүү аянгац захилж бөөн юм болж нэг юм Марти 1985 ондоо буцаад очиход доктор Браун яг буудулж байх үед таардаг ба түүний халаасанд хийсэн захидлын ачаар Браун сум нэвтэрдэггүй хантаа зүмсэн амьд үлдсэн байдаг. Доктор Мартиг гэрт нь буулгаад түүний насаараа мөрөөдсөн зүйл нь ирээдүйг харах гэж хэлээд 30 жилийн дараах 2015 он руу яваад өгдөг. Марти гэр лүүгээ ороод өглөө сэрээд хартал гэр нь жаахан өөр байдалтай. Аав нь бүр зохиолж болсон байлаа. Учир нь аав нь Бифийг цохиж унагааснаас хойш өөртөө илүү итгэлтэй болсноор ирээдүй ийнхүү өөрчлөгджээ. Биф эсрэгээрээ бүр аавынх нь туслах болсон байв. Дженнифер ирээд тэд болзоонд явах гэж байхад доктор Браун ирэх бөгөөд бид ирээдүй рүү явах хэрэгтэй байна. Хүүхдүүдийн чинь ирээдүй аюулд орсон байна гэж хэлээд Марти Дженнифер хоёрыг аваад явах болно. За ингээд бичлэг маань таалагдсан бол лайк болон sub дарахаа битгий мартаарай guys. Дараагийн видеогоор эргээд уулзацгаая. Түр баяртай.